Цайвар үлс цэнхэр дэлгэснээ зах хязгааргүй тэнгэрийн мандлаас хаяа хүртэл газартай сүлэлдэн тэлнэ. Ийм байдлаар зүрх сэтгэлдээ энэ бүхнийг тээсэн мөргөлчин бадарчлан аялах ажээ. Энэ хүчин мөргөлчнийг бусдад үл мэдэгдэм аимшиггүй зорилгодоо хүрэхэд туслана. Эдгээр үсгээр буддын шашныг Арика Горинда нэрээр өөрийн болгон Германы зохиолч Эрнест Гофман нэгэн зохиолдоо эхлүүлдэг. Цайвар үлсийн замналт зохиолдоон төвд барууны соёл иргэншлийн хүмүүс үл хүртэж чадах тийм л хүчийг өгсөн гэжээ. Бид дэлхийн дээвэр рүү аялах гэж байна. Мянган буддын өлгийн нутаг үйлсийн цаана нуугдсан алдартай үзэмж төгс орны эрэлдэм ордон. Тэнд мөнхийн аз жаргал ноёлдог. Итгэхэд бэрхэдий ч олон зууны тэртээ энд асар том тэнгис цэлэлзэн байжээ. Ус шүүгэх ахуй арал хожимын Индостиан хойг болж Аз твтээ ирж нийлсэн байна. 50 сая жилийн өмнө их газрын Гамба Гималайн тэнгэр өөд сүндэрлжээ. Мөн төвдийн хамгийн өндөр уул энд үүсэн тогтсон байна. Харан байгал эдгээр газар нутгийн хүн зоноор сууршуулсангүй. Хэрэн бидрэгч овог аймагуд энэ үгээр 8000 жилийн тэртээс нүүдэллэн явах болсон байна. Гэвч анхны суурин амьдрал нь энд манай эртний 5 дугаар зуунд л эхлэлтэй. Өмнө болон баруун талаараа байгаль их 8000 метрийн өндөртэй Гималайн улсыг цогцлуулснаар амьдрахад таатай нөхцөл биш юм. Гэхдээ доор хөндөд мөнх цас ноён ориглуудаас ундран урсах усыг даган мал аж ахуй мөн газар тариалан хөгжиж иржээ. Үнэн хэрэгтээ төвд нь алслагдсан хаяа зохиолд гардаг шиг инх түнх орон болгох Шангрилаг хизээж санагдуулж байсангүй. Эндхийн оршин суугчдын өдөр тутмын аж амьдрал Джеймс Хилтоны зохиолд гардаг шиг зэрлэг өрнөдийг эзэмшсэн хүмүүсийн амьдрал шиг романтик биш аж. Байгаль ихийн хатуу ширүүн сүр хүч нь нүүдэлчдийн аимшиг айцыг зэрэг төрүүлэх учраас шашин шүтлэг нь нөлөөгөө үлдээжээ. Сайхан сэтгэлд бурхт нь энд байсангүй. Харин ч аимшигт альбан чөтгөрүүд аж төрөн суух мэт. Тэднийг цуст өргөл барьц шидэт гэмээр зан үйлээр арагдахаас өөр аргагүй юм. Харин эд шидийн шашны урсгал болох Бон төвдөд 7 дугаар зууны ихэнх хагаст үүсжээ. Энэ этгээс орж ирсэн шашны номлол буддаагаар үүсгэгдсэн байна. Бон шашны альбан чөтгөрүүд буддын зан үйлийн дотор нуугдахаар өөрчлөгдөн хувьссан. Очир эрдний замналт төвдийн буддизмыг энэтхэгийн их багш Мосампахава бүтээжээ. Тэрнийг эх орондоо Трисонг Дэцэн хаан урьсан байна. Дараах зуунуудад Мосампахава болон тэрний нэгэн ижил багш нар төвдийн удирдагчдад улам их нөлөө үзүүлэх болсон байна. 8 дугаар зууны эцээр буддын нөлөө эрчимдсэн юм. Тиймээс сүм хийдүүд нь улс төр соёлын томоохон төвүүд болон хувирчээ. Феодлын эзэн тулсын тэргүүн нь Далай лам болов. Бодиствагийн амилсан дүр хэмээн шүтэх болсон байна. Гэгэрэл түрх 10 цагаан буйны замаар орсон амьд хүнийг эн нэрээдэх болсон ажээ. Хойд дүрээ тодруулан солигдох Далай лам нар амьд ахуй цагтаа өөрийн залгамжлагчийг төрүүлнэ. Нэг ёсондоо өөрийгөө дахин амьлуулсан гэсэн үг юм. 5 дугаар Далай ламын үеэс эхлэн дээдсэн болон шашны төрийн эрх мэдлийн төв нь Лхаст орших Паталос ордог болов. Гималайн өндөр улсын цаана нуугдан орших энэ орон олон зууны турш баруун ертөнцийн хувьд онцгой тавар мэт оршсоор иржээ. Гагцхүү 17-аас 18 дугаар зуунд амь тэмцэн аялан явсны үр дүнд Лхасын үүд хаалга анхны изүүд ламнаар хурж очжээ. Тэдний Христ шашны зорилго бүтэлгүйтлээ. Төвдчүүдийн шашны шүтлгийг ганхуулж чадаагүй юм. 20 дугаар зуунд төвд Орос болон Их Британий сонирхлыг татах болжээ. Гэвч дэлхий томоохон гүрнүүдийн тагнуулчид гадаад ертөнцөөс тасарсан Европ улсын энэ орны гүнд нэвтэрч чадсангүй.
Лхас төхөл тавьсны анхны европчуудын нэг нь 1946-нд хурж очсон Германы аялагч Хенрих Харра болсон юм. Дэлхийн 2 дугаар дайны ихэнх үед энэтхэгт тэрнийг британчууд баривчлан авсан байна. Гимлад айлжилсан тэрний бүрэн адал явдал хорих газраас оргон зүгтснаар эхэлжээ. Хаалттай Лхас хотод хүрснээр өндөрлсөн юм. Энэхүү шийдмиг орголтынхоо талаар Генрих дэлхийн хэмжээний бестселлер болон төвдөд өнгөрүүлсэн 7 жил зохиолдоо тодорхой бичсэн байдаг. Зохиолоор нь кино хийсэн бөгөөд гол дүрд нь Брэд Питт тоглосон байна. 1950 оны 10 дугаар сарын 7-нд төвдийн газар нутагт Мао Цзэдунаар удирдуулсан 80 мянган хүнтэй хятадын айрам цөмрөн орж ирсэн. Тэрээр жилийн өмнө бүгд найрамдах хятад ард улсыг зарлан тунхагласан байлаа. Коммунистууд хувьсгалын нөлөө төвүүдийг феодалын иргэшээлээс ангижруулна гэж үзсэн байна. Гэвч хятадууд эхлээд төвдийн 10 мянган орчим партизаны учрыг олсон байна. Төвдийн эрхийг баталгаатай болгоно гэсэн нь худлаа зүйл болжээ. Хятадууд эсэргүүцлийн аливаа улбааг харагсаар нухчин дарж байлаа. Эрүүшүүлт явуулан буудан хороож байсан юм. Хамтарчуулах хөдөлгөөн өрнүүлж мөн зан үйлийн газруудыг нураан сүйтгэсэн байна. Өлсгөлэн дарвлын цаг үе ирв. 1959 онд Лхаста бослогдсон ч хятадын арим хэрцгийгээр дарсан байна. Тухайн цаг үед Далай ламын эрх мэдэл өнгөн төдий болсон тул тариачин болж зүсээ хувиргаад эх орноо архин гарч энэтхэгийн Дармасала хотод ирж суурьшив. Төвдийн ард иргэд зовн зүудэрч байна. Булан эзлэгчид бидний ариун шүтэнийг сүйтгэн боснуулж байгаа. Тэгснээрээ биднийг сэтгэл санаагаа мохооно гэж бодож байгаа хэрэг. Гэсэн ч дан ганц винто буу барьсан хүмүүс өөрсдийгөө улаан хамгаалан тэмцэж чадахгүй. Эрт орой алин боловч хүмүүний гол үнэт зүйлс болох шудраг үнэн эрхчлөө боддоор шалгуур зэрэг нь ялах болно. Гэвч эрхчлөөний цаг одоогоор ирээгүй л байна. Урдын засаг төрөөс ердөө нэрл үлдсэн байна. Төвдийн өөртөө засах мууж бүгд найрамдах хятад ард улсын бүрэлдэхүүнд ордог юм. Төвдийн түүхэн газар нутгийн дийлэнх нь хятадын бусад муужуудад нэгтгэгдсэн байна. Төвдүүдийн үндэсний үзэл хүнтэйч ганц ястнаас бүрдсэн үндэстэн биш юм. Үндэстнийг хойд зүгээс олон зууны тэртегээс нүүдэлэн ирсэн овог аймагуд бүрдүүлсэн бөгөөд цагийн ирэхээр бие биедээ уусан орсон юм. Гол холбох хүчин зүйл нь шашин байсан байх ч болох юм. Төвдчүүдийн онцлог хийгээд соёл нь бусад соёл иргэншлүүдээс салангат явж ирснээрээ ялгаатай. Тэд байгалийн эрсдэс амьсгал хүчин зүйлсийг даван туулахын төлөө тэмцэж ирсэн. Хүнд хүчээр ажлыг нугалахад ямагт залбирал дагалдана. Залбирлыг инээд хадгална. Далай лам ийхүү ярьдаг байжээ. Миний санахад бид болон барууны соёл иргэншил хоорондоо хизээж холилдон оршихгүй. Бид эгэл жирийнээр амьдарч энгийн зүйлдэл баярлан хөөрдөг. Хувь тавилангийн хатуу төөргийг үл тоомсорлон бид амьдралыг энгийн нүдээр харах чадвартай. Бид далайн түвшнээс дээш 1680 метрийн өндөрт ирээд байна. Лхас хотын гудамжаар биднийг такси авч яваа. Машиныг залуухан хятад бүсгүй жолоодно. Түүхэн барилга байгууламжуудтай үл нийцэх пленатууд жил ирэх тусам өсөн нэмэгдэх хятадын эдийн засгийн суршгүйч гэлтэй. Рикшагаар явж үзэцгээе 50 юаны үнэтэйг нь. Зарим нэг басаад нь хятадын уламжлалт дуурийн чимэглэл болж болохоор ажээ. Төвдийг эзэлсний дараа Лхаст олон мянган хятадууд ирж суурьшсан байна. Түүхэн төв Кичугалаас Баталаа ордон сүндэрлэн өндөрлөг хүртэл шинэ барилгуудаар өсөн нэмэгджээ. 1981 онд Генрих Харраг дахин эндэрхэд Лхас хот тэрний урдийн мэддэг тэр хот огт биш болсон байлаа.
Олон зууны турш Баталаа орн нь төвдийн шашин төрийн төв болж ирсэн юм. Хятадууд ойр орчмын орд балгад суурьшлыг сүйтгэн энд ёслолын талбай байгуулжээ. Сүмийн бил дурсан байх нуурыг ширгэж, суурин дээр нь хотын цэцэрлэг түрээлэнг бий болгосон байна. Олны дундаас төвдчүүдийг ялгахад амархан ажээ. Тэд уламжлалт хувцас өмсөн явдаг. Харин хятадууд барууны хэв маягаар хувцлана. Хөдөлгөөнд тавцсан эгэл арлуудад хятадын эрх мэдлийн амжилтуудыг элтгэн харуулна. Энэ удаад Хинаран төвд гинжээр оосрлогдсон өндөр хүчтэй бүхий цахилгаан сүлжээгээр картон дээр сэлэгджээ. Гэвч жирийн иргэд энэхүү суртал ухуулгад онцгийн анхаарал хандуулахгүй байх аж. Цогцлбарын эсрэг талд коммунист баатруудыг алдаршуулсан бетонын хөшөө дурсгалыг цогцлуулжээ. Албан ёсоор бол ард иргэдэд шашин шүтлгээ чөлөөтэй даган сүслэх эрхийг олгосон байна. Гэвч эрх мэдэлтнүүд шашны зан үйлийг зориулалтын газартал зөвшөөрнө. Гэхдээ мөргөлийн дамраа эргүүлэн явж болдог гинэ. Мөргөлчд төвдөд дийлэнх нь болж байдаг хятадуудын дунд орон амархан төөрөлдөж болно. 7 сая илүү хятад иргэн байдаг байна. Өлөг болсон уулзалт ёс төдий зүйл болжээ. Хоорондоо ярилцагсдын инээмсэглэх дүр зураг нь сайн дохио юм. Хятадын өөрчлөлтийн үеэрж олон жилийн турш коммунизмаар оршин тогтсны эцэст улс орон дэлхий дахинд нээлттэй болж эд баялагийг бүтээн иргэний нийгэм болон төлөвшөж эхэлжээ. Агуулуу хүний дүртэй болмогц төвдөд этгэл найдвар бий болох гин. Харин тэр зур альва өөдрөг мэдээллийн дор төвдийн амьдралыг төгс төгөлдөр гэж нэрлэх аргагүй юм. Тэрч бидний хэлэнд оршин суух хятадуудыг ч гэсэн чинэлэг гэж хэлэх үндэслэл алга. Тэднийг наашин засгийн газрын шугамар тусламжийн хамтаар Бээжингээс илгээжээ. Гэвч тусламж зогсонгууд хятадууд ч гэсэн уугуул оршин суугчдын нэгэн адилаар саад бэрхшээлтэй учрах болж ажлын байрны хомсдол, мөнгөний ачаалал, нийгмийн халамж зэрэг орно. Аяга будаага залгуулах хамгийн боломжтой газар бол удирдах албан тушаал эсвэл айрамд алба хаах юм. Тогтмол ажил төрөлгүй нэг нь гар дээрээсээ худалдаа явуулах эсвэл гар үйлдвэрлэл эрхлэнэ. Ялангуяа Аньяксын соёлын арга хэмжээний үеэр зан үйлийн баярт элт хөл хөөртэй өрнөн. Эрх чөлөөний бэлэгдлийг ингэж агуулдаг юм. Агва лууны эх орны бас нэг шинж тэмдэг. Уламжлалт цөөрөн бүхий цэцэрлэгийн гудамж ингэхэд энэ бүхнийг улс төрийн хоригдлууд барьж босгосон байна. Цөөрмийн усны хөшөөт дурсгал болох барилгын төрс тусах бөгөөд энэ талаар 20 дугаар зууны Францын номлогч Хүүк дараах зүйлсийг бичжээ. Энэ ордон дэлхийн нийтийн нэр алдрыг хүртэх ёстой гэнэ. Буддала буюу Буддагийн уул гэж нэрлэх ажээ. Мөргөлчд энийг өндөрлөг уулнаа өөрсдийн их удирдагч Далай ламд зориулан босгосон байна. Соёлын хувьсгалын он жилүүдэд Баталагийн соёлын өв уламжлалуудаас олон зүйлийг Бээжин рүү аваачжээ. Ордныг цаашид бүр мөсөн сүрхээс нэг зүйл аварсан нь Хятадын үндэсний музейг оруулсан явдал юм. 1950 оны Хятадын ноёрхлын эсрэг гарсан бослохын үеэр ордны их бууны буудлагын бай болсон байна. Аз болоход ноцтой сүрээгүй. Гэсэн ч ордныг зохих ёсоор зөвхөн 1994 оны зунаал сэргээн засварласан байна.
Харин энэ өвлийн ордон нь 1959 оноос хойш эзэнгүйтсэн юм. Сүүлчийн 6 дугаар Далай лам ялагдал хүлээн Энэтхэг рүү оргон зайлснаас хойш Патала нь ертөнцийн жинхэнэ гайхамшиг болсон байна. 41 га талбайтай 13 давхар өндөр нь 110 метр юм. Ордныг улаан толгод дахин Марперегийн өмнөд өндөрлөг дээр барьжээ. Эрдний төвдийн шашин төрийн төв нь 1000 гаруй өрөө таслахаатай. Харин цогчин дуган нь 10 дахин том юм. Шашны үслэр бол модон бүтцэн нэгч хадаас хэрэглээгүй. Барилгын материалыг дугуйгүй тэрэгцрээс зөөвөрлөн барьсан байна. Учир нь хүрд гэдэг бол ариун шүтэн юм. Тооноор орох чулуу, мод, шавар зэргийг нааш нь хүн болгон элжигний нуруунд тэгнэн авчирчээ. Бүх зүйлийн шашны үзэлд нээцүүлэн босгосон. Хөтөч чимэгтэй чин сэтгэлийн угаас энэхүү шашны байгууламжийн баригдсан түүхийг тайлбарлан хэлнэ. Гадны хэсэг нь дээдсийн цагаан өргөө ажээ. Зэрэгэлдээ 13 дахь бүхий залбирал зан үлсэн шүтэн багтсан улаан ордон сүндэрлэнэ. Интерьерээс нь төрөх голд сэтгэгдэл бүрэнхий байдал. Сүүлчийн эзэд нь ийм байдалтай тааламжтай санагддаггүй байсан ажээ. Өөрийн өдрийн тэмдэглэлдээ зуны өргөөндөө нүүн орох өдрийг цаг үргэлж тоолон суудаг байсан гэжээ. Энэхийгээд шашны талбаруудад зураг авч болох ажээ. Танхимуудад нь хориотой эсвэл аппаратны гэрэл ололгүйгээр зураг дарж болно. Хагас бүрийд амархан төөрч болохоор тиймээс хөтчийг нүднээсээ алдаж огт болохгүй юм. Сүмийн талбай нь манай үед баригдсан бөгөөд нэг нь түүхэн барилгын тойрон дээр баригджээ. Бээжингийн Таньянмэн талбайг санагдуулна. Хөтөч Далай лам нарыг сургадаг нэгэн буддийн сургуулийн талаар ярьж өгч байна. Гэлүкба сургууль бөгөөд сэрүүлбэл дээдийн журам гэхээжээ. Харин ард олон энийг шар малгайтнуудын сургууль гэж нэрлэн заншжээ. Патала нь залбирлын танхимуудын тасалгаа тагт тавцангууд бөгөөд өөр хоорондоо шат хонгилуудаар холбогджээ. Барилгын зураг нь хадгалагдаж үлдсэнгүй. Тэгээд ч хэн нэгэн дахин сэргээе гэж хичээсэнгүй. Нэгэн алдартай Далай ламыг оршуулсан бунхан руу олон тооны хүмүүс хошуурна. 14-р Далай лам өөртөө зохицсон шогч нэгэн бөгөөд нэгэн удаа ийм хэлсэн байдаг. Лхаст амьдарч байхдаа оршуулгын газарт амьдарч байна уу да гэсэн сэтгэгдэлтэй байдаг гэсэн байна. Ордонд 14 Далай ламын 8-ыг оршуулсан байна.
Дэлхийн хамгийн өндөрт байрлах ордон 1645 онд 5 дугаар Далай ламын зарилгаар барьж эхэлсэн байна. Баталаа нь шин засгийн эрх мэдэл болон Будда Гепугага сургуулийн сүр хүч болох ёстой байжээ. 11-р давхар цагаан өргөө нь 8 жилийн дараа баригдаж дууссан байна. Далай лам өмнөх өргөө болох Дребун сүмээс шилжин суурьшсан байна. Баталаа нь дараагийн 3 дугаар зууны туршид Далай лам нарын орд өргөө болсон. Тэр бүх хугацаанд ордон олон мянган үн цэнтэй хөшөө баримл ариун судрууд цугларчээ. Бодисвата бурхны гурвал Авала Китшварна нэгүүлсний Бодисва юм. Цэцэн ухааны Бодисва нь Манзушир бурхан, мөн ирээдүйд хүмүүсийн дундаас төрөн гарах Метри. Тэрээр Будда болох бөгөөд алтан зун эхлэнэ гэж үздэг байна. Зуулын бүдэг гэрэлд Цонкопа гэрэлт нь Гэлүпка сургуулийн үндэслэгч энэ юм. Цонкопака их багш нь 14-р зуунд төвдийн буддизмыг өөрчилсөн шинжилгээг эхлүүлсэн юм. Тэрээр байдаг бүх номлолуудыг нэгэн цогц болгон сүмийн амьдралд хатуу чанд сахилах батыг тогтоосон юм. Гэгэрлийн замд тэрнийг дагуулan эхнэр үл авах, 10 цагаан буйныг дэлгэрүүлж, 10 хар нүглийг твчих зэрэг байлаа. Баталагаас ялгах нь алс холын цаг хугацаагаар аялахтай адил ажээ. Ордны бэлд дор шоо үндэстнүүд сууршиж, тагтан дээрээс нь бетонон олдон давхар байшингуудаас нь тус харин атан химээх үдсгэлэнтэй цөөрмөг харагддаг байжээ. Модернизмын золиос нь Жокан сүмийн эргэн тойронд байсан олон сүмүүд болсон байна. Лхасын шашны төв болж газар өнөөдөр хүн зон дүүрэн хөлгөх цэцэрлэгт гудамжууд болсон байна. Гадил болон усан үзэн болон импортын бараа нь энд бүхэл бүтэн хөрөнгө чинээтэй тэнцэнэ. Тэрж битгий хэл зарим оршин суугчдын зэрэгэлдээ ногоон талбайнуудад ургах, ногоог худалдан авч хүнсэндээ хэрэглэх бололцоогүй. Зах зээлийн газрууд хэлийн чандаас ирсэн мөргөлчд болон жуулчид олноороо цуглах зан үйлийн холбогдолтой газруудыг тойрч үүссэн байна. Гагцхүү тэдэл худалдан авагч нь болдог байна. Мөргөлчдийн зорилго Жокан сүм бөгөөд төвдийн буддизмын ариунаас ариун шүтэн юм. Зочдын нэг баримл угтан авна. 2 алтан марал, хорол хүрд амьдрал өхөллийн тойргийг бэлэгдэнэ. Сүмийг 7 дугаар зуунд агуу соном цэрэм Гампохан бариулжээ. Зарим мөргөлчд газарт сунам мөргөх аж, ингэснээр дотоод бясалгалыг төгөлдөржүүлж өгдөг гэх юм билээ. Мөргөлийн хүрд зогсолтгүйгээр эргэлдэнэ. Дуган гэдэг дотоодын ордон гэсэн үг. Энд лам нарын оролцоотой шашны гол зан үйлүүдийг гүйцэтгэнэ. Жилд нэг удаа энэ лам болгох ёслол үйлдэгдэнэ. Төвдийн өнцөг болон бүрээс ирсэн нэр дэвшигчдээс хамгийн чадвартайг нь сонгон авна. Доод давхрын танхимыг мөргөлийн хадаг яндар танка гэж нэрлэгдэх бичээс бүхий даавн эд зүйлс чимдэг байна. Үл унтрах олон зуун тосон дэнгийн гэрэлд эдгээр дугнуудад зориулсан 30 бурхан гэрэлтдэг байна. Бурхтын дунд буддын дүрст хаад болон Бодисва нарыг дүрсэлжээ. Тэрчлэн аимшигт альбин чөтгөрүүдийн дүрс байх аж. Төвд дуганд торны цаана шахимх мумид Будда байх бөгөөд энийг төвдчүүд Жоврон Пичэ гэж нэрлэх ажээ. Эртний 7 буддын нэг гин. Энэ бурхныг төвдийн агуу шүтэн гэж зөв ёсоор тооцно. Домогт өгүүлснээр эд шидтэй бас өглөгч нэгэн гин.
1959 оны бослогын үеэр төвдийн барьцаанууд Жокон Сүмдорч нуугджээ. Хятадууд тэдний ариун шүтээний газар луун дайран орж ирэхгүй гэж найдсан байна. Гэвч тэд эндүрсэн юм. Улаан говьарчууд дугныг танкийн их бугаар нэргсэн байна. Бослогыг дарсны дараа буюу соёлын хувьсгалын үед Жокон бузарлагдсан байна. Лам нарын амьдарч байсан сууцнуудыг зочид буудал болгож, дугны нэг хэсгийг гахаан хороо болгожээ. Дугныг дахин сэргээн засварлаж, үзэгчдийн хүртэл болгосон нь 1990 он байлаа. Дээд талын тавцан дээрээс луун дүрст алдагдсан чимэглэлүүд гоё сайхнаар харагдана. Дор нь дугны цогцлборын гол танхим байрлана. Тэрчлэн эндээс Далай ламын зуны өргөө харагдах ажээ. Отсюда виден также летний дворец Далай-лам. Жоконгийн эргэн тойронд өөр цэцэрлэг хүрээлэн байх бөгөөд мөргөлчдийн сүүлчийн тулах ёстой харгуй юм. Өдөр бүрийн улс орны өнцөг булан бүрээс ирсэн мөргөлчд дүүргэнэ. Мөргөлийн дамрууд зогсно гэж огт үгүй. Мөргөлчд мянган зулын гэрлийг бөхөөхгүй тал дээр санаа тавьцгаана. Оор цэцэрлэг нь хятадын нөлөөнд орж өөрчлөгдөөгүй өөрийн ариун онгон дүр байдлаараа байгаа эртний лхасыг олж үзэж болох ганц газар юм. Энд л төвдүүд олонх болдог. Яг ийм зураглалыг өнгөрөгч зууны 30-аад оны үеэст алдартай аялагч судлаач Эрнест Шефер олж харсан юм. Тэрний дурсамжаас бид уншиж байна. Лхасын оршин суугчид амьдралд бодиттой хандах юм. Ялангуяа худалдаа арилжаанд. Өнгөн талаас нь харахад худалдаа арилжаа тэдний амьдралын цор ганц утга учир юм уу гэлтэй санагдана. Яах вэ? Олон тооны мөргөлчд яагаад худалдаа эрхэлж болохгүй гэж гэвч өөрийн дотоод бясалгалыг сайжруулах тал дээр анхаарлаа бүрэн зориулдаг нэгэн бас байна. Ариун дагшин бүхэн ертөнцийн амьдралтай сүлэлдэн оржээ. Ангийн арьс, торго, хэвс, сав суулгын арилжаа эхэлсэн байна. Эрнест Шефер ийм тайлбарлажээ. Гудамжны худалдаа арилжааг эмэгтэйчүүд бүрэн хянахаж, тэд тооцоогоо самны шүдээр орлуулан тоолхажээ. Хамгийн тэсвэр төвчээртэй мөргөлчөд дур татах зүйлээс ангид байж чадах ажээ. Яармаг худалдааны уур амьсгалыг үл харгалзан тэд зогсоо зайгүй дамраа эргүүлэн амандаа майн уншицгаана. Аяллын зорилгыг арцны үнээр сатааруулах мэт. Зуухнаас гарах утаа нь ад чөтгөрүүдийг үлдэн хөөхөд зориулагдажээ. Зан үйлтэй холбоотой эд зүйлсийг хуванцраар хийдэг нь харамсалтай. Төвдөөс авч болох хамгийн сайн чанарыг бэлэг дурсгалын зүйл биш юм. Үнэт чулуун цэцэрлэгт орох хаалганы өмнө мөргөлчөд жуулчид холхилдно. Бидний өмнө цэцэрлэг бас ордон болох Нурблийн байлаа. Урдийн цагт Далай ламын зуны өргөө байж. Энд байгаа дийлэх байгууламжуудыг 13 болон 14-р Далай лам нарын үед бариулсан байна. Энэ кино танхимд Генрихаараа залуу Далай ламд Японы үг дуугүй бууж өгсөн талаарх анхны баримтат кино юм.
Үдсэглэн тэнд цэцэрлэгээс одоо 1959 онд болсон эмгэнэлт үзэгдлийн улбааг олж харахааргүй болж Хятадын их бууны хороо ордон газрын хөрстөнд тэгшилсэн байна. Бослохын үеэр олон мянган төвдчүүд амиа алдцаасан. Бодисва бурхны сүүлийн амилсан дүр болох 5 дугаар Далай лам оргон зүгтгээс өөр аргагүй болсон байна. Харин дахин засварлагдсан үнэт чулуу цэцэрлэгийг одоо үндэсний цэцэрлэгт хүрээлэн гэж нэрлэдэг байна. Шинэ нэртэй болсноор олонний өмнө нээлттэй болжээ. Тэрчлэн Далай ламыг бэлгийн тооллын 3 дахь сарын 18 дугаар Далай ламыг нүүлгэн шилжүүлж байсан ордончилсан олонний өмнөө нээлттэй болсон байна. Жил бүр нүүн шилжилт бүртэн ёслолын арга хэмжээ явуулдаг байлаа. Батала ордны бүрхэг байдлаас эрсдэс ялгархаж. Далай ламын хувийн өргөнөөс ч гэсэн гэрэлгээгээ хангалттай байдаг байна. Музейд тавьж болох үс содон зүйлс байх юм. Хүлээн авагчийг залуу Далай ламд тэрний анд нөхөр багш Генрих Харра бэлгэлж байжээ. Бүх өрөө тасалгаа цэцэглэж байгаа цэцэгт гудамж руу харсан цонхнуудтай юм. Энэ хаалгаар Далай лам хятадуудын бүсэлсэн ордноос гарч зүгтсэн юм. Хаагдсан ордны ханны дагууд эрх баригчид хятад хэв загварын нэгэн буланг барьжээ. Төвдийн орчин цагийн түүхийг мэдэхгүй хэн бүхний өмнө дүр зураг нь хуурамг мэт. Үзэмж сайтай өнгөн тал нь 50 жилийн түүхтэй боолчлолыг эвтэйхэн нуун далдлах ажээ. Магадгүй хятадын жуулчид энэ бүгдийг огт өөрөөр хардаг байх. Учир нь нуруу бэлгийн эзэнт гүрний зах хязгаарт байрлах ёр бусын ертөнцийн хэсэг юм. Төвдийн тосхон хэрхэн харагддгийг бид хотын цахад гараад л харж болно. Гэхдээ энэ түгээмэл тарах тосхон биш юм. Учир нь нутгийн уугуул хятадын хан үндэснүүдтэй мөр зэрэгцэн амьдрах хэрэгтэй болдог. Эртний байгууламжийн дотор улсын их дээд болон ерөнхий боловсролын сургуулиуд баригджээ. Төвдөд ерөнхий боловсролын сургалт зайлшгүй болсон зүйл. Гэвч хятадын эрх баригчид энэхүү зайлшгүй байдлыг хүн ам шигүү суурьшсан газруудад л даган мөрдүүлдэг аж. Байшингуудын дээврээс дрефон сум сүндэрлэнэ. Сэрүүлбэл цагаан будааны үрийн уул хэмээн ойлгоно. Дрефон нь төвдийн хамгийн том хүн ам их суурьшсан сүм байжээ. Хятадууд ирэхээс өмнө 15,000 илүү лам нар амьдран сууж байдаг. Өнөөдөр харин хэдхэн зугаар л тоологдох болж. Лам болох замлаа нэлээд бага залуу насандаа эхлүүлнэ. Сүм рүү орох замыг мөргөлийн дамар өгтөнө. Энийг ус эргүүлэх ажээ. Сүмийн түүх 5 дугаар зуунаас эхлэлтэй өнөөгийн тооцоололоор бол 3 дугаар зууны тэртээ үүссэн ажээ. Паталаг барихаас өмнө Далай ламын орд өргөө нь дрефон болж байсан байна. Мөргөлч олны зам цагийн зүүнний дагууд иргэнэ. Зорилт нь 17 дугаар зууны үеийн гандан хэмээх ордон. Энэ бол 4 Далай ламын орд өргөө болж байлаа. Түүхийн олон нухчаан дунд дрефоныг олонтой сүтгэж иржээ. Хачирхалтай нь яг ч уг хятадын соёлын хувьслын жилүүдэд их бууны суманд хамгийн багаар өртдөг байсан байна. Энд аль ч төрлийн зураг авах хориотой. Гэхдээ л онлын хувьд хэдхэн юан төлсний дараа хориг үгүй болох жишээтэй байна.
Биднийг 7 дугаар зуунд амьдарч асан Хятадын гүнжийн амилсан дүр болох цагаан дарих угтан авна. Туйлын нэгүүлсэнгүй сэтгэлийн дүр бөгөөд аливаа амьд биетийн нэгүүлсэгч ажээ. Сүмийн хотхон цагта 4 факультет бүхий их сургуулийн төв болж байлаа. Тус бүртээ багш сурган хүмүүжүүлэгч нар өөрийн гэсэн байр танхим гал тогоотой байжээ. Харин манай энд тантристуудын жирийн нэг хурал цуглааны дүр зураг өвлөгдөн ирсэн байна. Тиймдээ ч лам нар цаг зав ихтэй болсон байна. Шав нарт хийх зүйл бараг байхгүй тул зан үйлийн холбоотой хадаг яндрыг цэвэрлэж янзлах зэргээр цагийг өнгөрүүлдэг байна. Гэвч гол нь залбирал. Макахала бурхны ширүүн харц. Гэгэн Цанкапын баримлын дүрсний хараан дор. Төвдийн буддизмыг лам харын гих бөгөөд бусад урсгалуудынхаа нэгэн адил Энэтхэгийн буддийн үндсэн дээр үүсгэгджээ. Үндэслэгчийн Шакямуни буддаа гэж үздэг. Тэрээр Энэтхэгт манай эртний өмнөх 5 эсвэл 6 дугаар зуунд амьдарч байжээ. Буддизмын талаар баримтлах төвдийн номлол манай эртний 8 дугаар зуунд үндсээ тавьжээ. Үндэслэгч цэцэн оюунт Масамахкава юм. Буддийн зарчмын нэг ижил төвдийн урсгал нь бусад соёл хийгээд шашны эсрэг байсангүй. Гэвч ерөнхий зорилго болон үнэт зүйлийн эрен хайж байв. Шакямуни өөрөөр байж чадах байсан гэж үү? Эртний бооны ад чөтгөр бурхтыг сэтгэл зүйн байдлын нөхцөлтэй болгон хувиргасан гин. Дрейфун сумын ёслолын танхим. Дээвэр дээрх тавцангаас сумын хотхны дүр зургийг бүхэлд нь харж болох ажээ. Гол хаалга нь хамгийн том дорох молельны өмнө байрласан байна. Барилгын гадна засал чамин тансаг чимэглэлтэй. Багнууд нь дааван дээр бичиглэгдсэн танкагийн гоо бурхтыг чимэн. Энэ танхимд гол ёслолын үеэр бүх лам нар хуран чуулдаг байна. Энд ч гэсэн бэлэгдэлгүйгээр байж болоогүй юм. Буддийн 3 амилсан дүр биднийг сүмийн хамгийн эртний хэсэгт өгтөнө. Махакала нь хэн нэгний тооцоо бүү алдаасай гэж ажигладаг. Энтхийн гол дүр нь Цонхкаба, Буддийн Гэлэкупа урсгалыг үндэслэгч юм.
Ирсэн гişid буддын энэхүү амарлингуй дур зургийг бишрэн харахаас өөр аргагүй юм. Төвдүүдийн хувьд бурхтын бүхэл бүтэн ийм байр байдал энгийн хийгээд ойлгомжтой. Гэсэн ч жуулчдын анхаарлыг буддын нарийн дэг жаяг татаад зогсохгүй. Шахаасаас гараад бид гайхамшигтай нууцлаг ертөнц рүү орж очино. Гэхдээ сайн жип хөлөглөхгүй бол туулан явхад бэрх. Хэдэн бээр яваад бид жип машин хэрэгтэй эсэхт эргэлзэж эхэллээ. Шигадзе буюу төвдийн 2 дахь том хот хүртэлх зам бүрэн засмал болжээ. Замын дид бүтэц эртний римчүүд байлдан эзэлсэн газар нутгуудаа барьж байгуулсан байсан бөгөөд хятадууд багахгүй хөрөнгө чинээ оруулсан байна. Сайн зам харгуун легонуудад эзэнт гүрний аль ч өнцөг болонд өтөр түргэн хүрэлцэн очих бололцоог ханган өгдөг байж. Шинэх баригчид хөдөө аж ахуйд нэвтрүүлсэн бүхэл бүтэн амжилт байж байсангүй. Хятадууд ургацын гарцыг хиймэл бодооны хүчээр өсгөхийг хичээсэн ч бүс нутгийн хөрсний онцлог, цаг уурын байдал зэргийг бодолцоогүй байна. Тэртээ тэргүй тарчиххан хөрстэй газрыг тарамдуулсан нэгэн хүчин зүйл бол ой модыг хаа намаагүй огтолсон явдал байлаа. Шигадзе хүрэх засмал Берхампурын ус урсах хөндийн дагууд баригджээ. Төвдөд энэ газрыг Ярлун Цампо гэж нэрлэдэг байна. Эргийн дагууд 10-аад жижиг хэмжээний суйрингууд үүсжээ. Голын ус хөндийг ундлан тэтгэхээс гадна 10 тарж ургуулахад таатай нөхцөлийг бүрдүүлдэг байна. Ярлун Цангпогийн эрэг дагууд төвдийн соёл иргэншил үүсэн бадарчээ. 2900 бээр үргэлжлэх гол Гималайн үндэсэн нурууны дагууд усаа урсгана. Индостоны намдор газарт урсгалан татарч Бархампурат урсгалаа Бенгалийн хоолойд төгсөгдөг байна. Ургац хураалтанд гэр бүлээрээ гар бие оролцсон. Гар хадуур нь энд нэлээд хоцрогдсон зүйл бөгөөд ихэнх тохиолдолд модоор уралсан байдаг юм. Сарлагын сүрэгтээ таарсан анхны тохиолдол. Шигадзе хүрэхэд 15 орчим километр үлджээ. Төвдийн өөртөө засах мужийн 2 дахь том хот биднийг цэргийн ёслолоор угтан авлаа. Шигадзенд төвдийн өмнөд хэсгийн үндсэн засаг захиргааны хот юм.
100 мянга орчим хүн амтай эртний барилга байгууламжуудаас үлдэж хоцорсон цөөн зүйлс энд байх аж. Саарлунгийн бетонон байшингууд дийлэнх болох бөгөөд хятадуудыг ирснээс хойш баригдсан юм байна. Хотын газар зүйн байрлалд тодрох тод аялга бол гудамж талбай дээгүүр татсан өнгө алгалсан танк аюу. Хотын урдын сүү алдрыг сэргээн засварлагдсан цайз сүм ташил хумпо илтгэдэг байна. Нэгэн үе хаягдаж орхигдсон байсан бол өнөөдөр энд олон зуун лам нар мөргөлчтийн ачаар амьдрал буцалж эхэлжээ. Ташил хумпон Ванчин ламын албан ёсны өргөө юм. Төвдийн Далай ламын дараа оршин тогтнох шашны томоохон зүтгэлтэн юм. Өдөөгийн Ванчин ламыг Далай ламын уламжлалаар зарлан тунхагладаг, харин хятадууд томилдог болжээ. Харин төвдийн ард олон энийг хүлээн зөвшөөрдөггүй юм. Гэлүквагийн сургалтын төв 15 дугаар зуунд үндсэн суурьа тавьжээ. Удаан хугацааны турш энэ нь өрсөлдөгч шашны Кекулиутку сургуулийн мэдэлд байх цаанк мужийн ганцаардмал сүм байсан юм. Шар малгайтнуудын нөлөө өсөн нэмэгдсэн үе бол засгийн эрхэнд сүү алдарт 5 дугаар Далай лам гарч ирснээр юм. Улаан малгай өмсөн явах Какиюгийн өрсөлдөгч нартайгаа найрамдахын тулд сургуулийнх нь удирдагч Ванчин богдын хэрэгм санал болгосон байна. Амитабха буддын амилсан дүр хэмээн. Санал нь мэдээж сонирхол төрүүлэхүйц байжээ. Ванчин богдын мэдэлд Далай ламынхаас өндөр байлаа. Гэвч сүүлийнх нь тэрнтэй эрх мэдлийг хуваалцахыг хүссэнгүй. Тэгээд төвдийн 2 том мяндагтны өрсөлдөөн булаан эзлэгчдийн санаанд нийцж байлаа. Хятадын эрх баригчид аль мяндагтны илүү дэмжиж байсан бэ гэдгийг орд өргөөнийх нь байдлаас олж харж болно. Ташил хумпогийн дээвэр алтдсан ганжир хүнд жинжинд дарагдсан шахан байлаа. Мөргөлчд өөрийн замыг Майтрес сүмээс эхэлнэ. Өндөр тааз бүхий сарвал танхим нь 26 м өндөртэй Будда бурхны босоогоор байршуулахад шаардлагатай байжээ. Хажууд нь 1989 онд өөд болсон Хэ Винчин богдын алтан шарил байрлана. Тэрээр Хятадын шоронд 10 жил хоригдсон бөгөөд дараа нь дахин 5 жилийн турш гэрийн хорионд байсан юм. Энд ерөнхийдөө бол зураг авахд хориотой. Хонгил болон үүдний танхимуудад гэрэл зургийн аппаратнаас цацрах гэрэл санааг нь зовоохгүй. Лам хувиргуудын өдөр тутмын амьдрал цагийн нарийн хүрээлэлд явагддаг байна. Бид бяцхан гэгчийн гэмт хэрэг өдөөллөө. Хятадын жуулчдын араас 4-р Ванчин богдын алтан хүрээний зургийг дарлаа. Тэрнийг өөрөө дургуйцах байсан гэж найдаж байна. Сарлагын хөврийн хар сүлд нь ад чөтгөрийн ялан дээсэн буддын бэлэгдлийг илтгэн. Дугны цог цөлбөрийн гол танхимд цуглаахан 2000 хүрлэх хувиргуудыг багтаана. Орой дээр нь сүмийн үндсийг тавигчийн бунхан оршдог байна. Бид дорн зүгт зорчлоо. Аяллын зорилго 4000 м-ийн өндөрт барьсан сүм. Бүрэн дуу мөн хэнгэргийн дэлдэлт зэрэг нь агуу соёл үлдэхийн эхлэл болно. Мөргөлчин олон айжмаар хуран цугларна. Мэдээж энэ сүмч гэсэн соёлын хувьсгалын нөлөөнд сүйтгэсэн юм. Гэвч одоо цагт урдын сүү алдрыг эргүүлэн олгожээ. Өнөөдрийн байдлаар энд 800 гаруй лам хувраг оршин сууж байна.
Лам нарын хувьд жилд тохиодог хамгийн чухал өдөр нь энэ юм. Сүмийн ширээт лам хүрэлцэн ирлээ. Эхний игнэнд лам хуврагуудих өнөөдөр зон олон агуу таандрист төвдийн буддын шашныг өөрчлөн шинтгэгч Масампхавын төрсөн өдрийг тэмдэглэж байна. Цамын бүжиг нь 8 дугаар зуунд эртний бон шашны ад чөтгөр бурхтыг шарын шашинт нэгтгсэн өдөр юм. Төвдөд эзэн хаан Тэристонг дэцэний задлгаар иржээ. Хожимын өдөр сайн андууд болцгоосон юм. Хайлас төвдчүүдийн хувьд ариун уул юм. Эндээс олон европчуудын амьдралын утга учирын талаар хариулт олсон байдаг. Уулын талаар бидэнд Михандра Шимэлийн ярьж өгнө. Хайлас байрлах дүүрэг нь хятад энэтхэг лалынхны нөлөөллийн эзэмшлүүд давхсдаг бүс. Уул дэлхийн дээврийн ойролцоо сүндэрлэн энэ нь дэлхий дээрх хүний хөл хурч болох ноён ориглуудын нэг юм. Өмнө зүгт Гимлан руу тэлнэ. Хайластын ойролцоо агуу гол мөрнүүдийн их ундраг оршдог байна. Энд нь Гимлайг баруун хойд талаар нь орон урсдаг байна. Саадлич богино замаар баруун зүгт урсдаг. Хамгийн урт замыг дорн зүгт Брахмапутра мөрөн авсан байна. Хэдийгээр эдгээр гол мөрний судлаар Азийн ард түмнүүд олон зуун турш хувь заяагаа нэгтгэж ирсэн ч Хайлас уул тэдний хувьд мөргөж залбирдаг дагшин хайрхан болж чадсангүй. Уулыг мантрын бэлэгдэл болгон сонгосон байна. Хайлас нь Бадамлын ухаа цэцгийн дотор очир эрдэн луга байрлажээ. Индуизмын хувьд нь энэ нь Шивийн орон гэр. Аврагч сөнөөгчийн дүр нэгэн дороо байрлсан бөгөөд уулнаа эхнэр Парватын хамтаар амьдардаг. Буддистуудын хувьд ч гэсэн Хайлас нь ариун дагшин уулд тооцогдно. Тиймээс буддын орд өргөө хэмээн дээдлэгдэн ирсэн байна. Мөргөлчөд 51 км-ийн урттай уулыг орон бясалгалын мөргөл үйлдэнэ. Энэхүү зан уулыг Кора гэнэ. Der Pilger tritt in eine riesige Variante dieses Mandalas ein, indem sich zu Fuß auf die Kora, die Umrundung des Berges, begibt. 3 Tage haben wir für die Route geplant. Харин бид 3 хоногт Багтаан тойрохоор шийдсэн. Аян зам маань Дарчанээс эхлэн Хайласаас өмнө зүгт орших хөндөй тал юм. Жим уулын өргөн хөндийнүүдээр гарна. Туршлагагүй аялагчийн хувьд хэцүүхэн даваа ижээ. Хамгийн ихц цавчид Жим биднийг ариун уулны хойд хэсэгт хүлээж байгаа. Бидний өмнө улам бүр сэтгэл хөдлөсөн дүр зураглалууд цэлийн харагдана. Тус бүртээ мандалын эсрэг туйлд эсрэгцэн харагдах ажээ. Хайлас нь янз бүрийн шашин урсгалын хүмүүсийг өөртөө татна. Индуист, буддист, жайнист болон бон шашны хүмүүс энэ уулыг дэлхийн зүрх тэнхлэг хэмээн үздэг байна.
Бидний яаж болоход цаг агаар гайхалтай тогтун нарлаг дулаахан өдөр байлаа. Сарлаг хөлөлсөн жингийн цуваа мартагдахын аргагүй сэтгэгдэл төрүүлнэ. Бидний санааг хэдэн өдрийн өмнө урдчлан авсан мэдээлэл зовоодог байна. Цасан шамраг дэгдэж энэтхэгийн хэсэг жуулчдыг хөл хорионд оруулсан гин. Тэд уул руу зохих эд хэрэгсэлгүйгээр явсан бололтой. Хэн нэгнийх нь хувьд тэр аялал өглөөр төгссөн гэдэг. Буддийн хийгээд Индиустын заншлаар бид тойрог замаар цагийн зүүнний дагууд явж байгаа. Эсрэг зүгт яваа аянчидтай ч таарч байлаа. Тэд боон шашны урсгалыг дагагчид. Хамгийн тэсвэр төвчээртэй замаа хэд алхаад сунан мөргсөөр туулна. Сөмбөр уул өөд үргэлжлэх тэдний мөргөл хэдэн өдрөөр биш, хэдэн сараар явагдана. Бид 51 км үргэлжлэх Мандалын маршрутыг 3 хоногийн дотор л туулсан юм. Нэгдүгээр хэсэг төгсөв. Долмаалаа хүрэх цаашдын зам уулууд огцом төрж оржээ. Далайн түвшнээс дээш 5630 метрийн өндөрт. Бидний хүрч чадсан хамгийн өндөр цэг нь энэ юм. Энэ нь Буддын шашинд эмэгтэй хүнийг магтсан нэр юм. Хайр инрэл нэгүүлсийг зэрэг авч явдаг гин. Даваанд хүрч амьдсан болгон энийг санаж авах ёстой. Тэрчлэн олон зуун хадаг яндрын дотор өөрийн гиснийг хатхан үлдээх хэрэгтэй юм. Доош уруудан урт хугацаанд явсны эцэст үдсэглэнт нэгэн хөндөд буудалгаар боллоо. Энэ хавьд домогт гардаг Миларапи амьдран суудаг байсан гэж үздэг юм. Тэрвэр ийм нэг дуг зохиожээ. Номин цэнхэр тэнгэрийг аж, уулын өнчрөлд өөрийгөө бяслаг. Энэ бол эртний мэрэгдийн адьсаа хүртээсэн газар шороо минь. Ухаан байгаль ихийг мэдрэхийн тулд зэрлэг дагшин уул толгодын дундаа амьдрах хэрэгтэй. Миларепагийн амьдралыг гайхамшигтайгаар дүрслэн бичсэн нэгэн шавь нь төвдөд онцгой хүндлэлийг хүлээдэг. Очир эрдмийн замын их мастер энд амьдарч байсан бөгөөд өдгөөч бясалган суух хуврагуудтай сүм оршин тогтносоор байна. Сүмийн хонх дамар бидэнд зориулж сүүлийн мөргөлөө гүйцэлдүүлнэ. Хөндийн төгсгөлд хаднуудын завсарт бидний дараагийн зорилт бий. Мапам Юмцо гэх ариун нуурыг тэрчлэн Мансаравар Yorkshire-стал гэж нэрлэх бөгөөд Индиустууд энэ нуурыг ертөнцийг бүтээгч Брахама бүтээсэн гэж үздэг байна. Хайлсын оройд оршин суух Шивата уулзахын өмнө бүтээсэн ажээ. Мапам Юмцо нь ариун газар бөгөөд буддистуудын хувьд мөргөл залбирлын орон гэлтэй. Мөс шиг цэвхүүтэн ус талстлууга адил цэнгэг. Хайлс уулнаас хайлан урсж ирэх усаар их ундрага болгодог байна. Ist sein Wasser besonders klar und transparent.
Төвдийг аяллаа автобусны цонхоор бүрэн харж амжихгүй. Томоохон хотуудыг холбож байдаг засмал замуудыг үл харгалзан үзэх юм бол эндхийн зам харгуй хөөрхөлөлтэй байдалд байх ажээ. Тэрч битгий хэл хүн ам шигүү суурьшсан өмнөд хэсэг рүү жип машинаар аялахаас өөр аргагүй юм. Энэ бол соёлын хувьсгалын нөлөөнд сүйдсэн сүмийн тойр юм. Хабийн өмнө Брахмапутарын урсгалыг дагах чим үргэлжлэнэ. Голын эргийн эсрэг талд бид бас нэг нурж сүйдсэн сүмийг олж харлаа. Замын нөгөө талд тариачны гэр бүлийнхэн үлджээ. Тэнгэрийн хаяанд харагдах мөнх цас доргил биднийг далайн түвшнээс дээш 4000 метрийн өндөрт байгааг илтгэж. Эндээс бид Брахмапутратай салах ёс хийн. Тэгээд баруун зүгт эргэн хөдлөх юм. Лхасын сүрэн замбраагүй мэт санагдах ч тэдний бэлтгэх загасны шүд хуйтан шар ариг нь дотор уужруулах мэт. Нуран унах гэж байгаа байшин барилга, гуужалга, муу усны сувг, хаал сайгүй тэнүүчлэх хүмүүс зэрэг нь хөдөө нутгийн хотын түгээмэл дүр зураг ажээ. Найрамдлын зам хэмээх бардам нэртэй ганц зам нь төвдийг хөрш зэрэгэлтэй Непалтай холбож өгдөг. Зарим газартаа зам гэмлэн 5000 бээр үргэлжлэх даваагаар гардаг байна. Замдаа саатан альжаалаа тайлахаас өөр аргагүй боллоо. Зам засварын ажил явагдаж байгаа аж. Ажилчдын хатыг яг бидний дээр нүднэ. Эндээс олборлох занар, чулууг, дээврийн гөлмөн төмөр материал болон ашиглана. Ачаа дүүрэн ачсан энэ автобус нааша ямар гайхамшигтай аргаар явж ирсэн юм бол? Дараагийн зогсоол даваа хүртэл 900 м үлджээ. Бидний хэдэн цагийн аян зам хүлээж байгаа юм бол? Төвд жолооч алдсан цагаа нөхөхөөр яарвчлан довтлогно. Лакбала. Бид далайн түвшнээс дээш 5160 метрийн өндөрт иржээ. Альпийн нурууны аль ч өндөрлөгөөс өндрөө гэсэн үг. Амьсгалахын хүнд тэнгэрийн хаяанд цас дарсан уус харагдана. Магадгүй энэ нь маршрутын анхны 7000 м байх. Гэвч манай хөдөж Вернер зөв чигийг нягтлан гаргах ажээ. Эдгээр улс 1000 метрээр нам аж. Ухаан жолоогүй мэт урагшилсаар. Нар жаргахын хавцаа биднийг гинтийн бэлэг хүлээх ажээ. 8000 метрийн өндөрийн анхны дүр зураг. Тэнгэрээс биднийг ердөө хэдхэн бээр зааглана. Бодит байдал дээр бол Гималайн эсрэг талд гарч очих ёстой юм. Бид Пангла хэмээх өргөн хөндийн замаар яваа. 5200 метрийн өндөрт байрлах бөгөөд замын хажууд байрлах бяцхан тосхон богино хугацааны үдэлт хийхэд тохирсон газар юм. Урд маань дор хаяж 2 цагийн зам хүлээж байгаа.
Энэ залуу хүүг Даржа гэдэг бага зэрэг ичээд байгаа ч бидэнд тосгоноо танилцуулах сонирхолтой байгаа. Хүмүүс нь гэрийн тэжээвэр амьтдынхаа хамтаар нэг дор байх ажээ. Ханны цаана тусгай тасалгаанд амьдрна. Хэдхэн юанаар Даржа маань бидэнд аж ахуйгаа бүхлээр нь харуулсан юм. Тосгоныг сүүлийн удаа хараад зам мөрөө хөөлөө. Одоо бид далайн түвшнээс дээш 4883 метрийн өндөрт яваа. Монболон ноён ориглоос өндрөө гэсэн үг. Гэтэл бид машинаас ч буугаагүй. Панклад хүрэлцэн ирлээ. Цаг агаар таатай. Дэлхийн хамгийн өндөр нурууны дүрсийгч юу ч үл хаах ажээ. Мөн мөнх цас дуулын хүйтний дорн цэлих бор өнгийн толгод цэлин. Энэ бүхний дээр номин хөх тэнгэр. Үнэхээр гайхамшигтай дүр зураг. Манай хөтөж тэнгэрийн хаяанд цэлих Гималайн ноён ориглуудын нэрсийг хэлж өгнө. Дөрөв нь 8000 метрээс өндөргөн. Макалу, Лодзе, Эверест, Чоою. Сүрлэг өндөртэй хэдий ч зарим нэг ориглууд нь нэр усгүй чигээрээ үлдсэн байна. Юугаарч илэрхийлэхийн аргагүй мэдрэмж. Гар сунгаад л хүрчихмээр. Ууланд үл халахлагдам ориглуун гоо үзэглэнгээрээ татна. Dann der Everest in der Mitte, ganz markant mit seinem Spitzgipfel ist frei und links vom Everest diese kleine Spitze, der schwarze, das ist der Lhotse. Und wenn wir dann noch einen Schwenk machen nach links rüber, dann seht ihr die große Wolkenbank, die da auf diesem Massiv da drauf sitzt, ganz also links drüben, das ist der Makalu. Ihr habt also hier jetzt praktisch auf einen Blick 4.000-8000er. Makalu, Lhotse, Everest und Chouyu. Нүдний хараа аргагүй л хамгийн өндөр оргил дээр саатна. Эверестийн ноён оргил далайн түвшнээс дээш 8848 метр ажээ. Эртхэн уулууд гарвал үзэж харах зүйлс төгс төгөлдөр. Аажимдаа уулсын дээгүр үйл улам ихээр хуралдана. Энээс илүү сэтгэл татам аяллаа дур зургийг олж харна гэж үгүй юм. Цагаагаар бидэнд нэгүүлсэнгүй хандаа юу гэлтэй. Эверестийг тод томруунаар харуулж өгсөн юм. $4,000 метрийн өндөрт болж байгаа зүйл. Энд тариалах 10 хөрсний шинж хүйтэн уур амьсгалдаа дасан зөгцсөн гин. Хүнсний өөр нэг их үүсвэр нь ууланд бэлчээрлэх уулын ямаан сүрэг юм. Энэ бол гайхалтай дүр зураг. Бидний хамгийн сонирхлыг татсан дүр зураг юм. Энэхүү цайз нь эх бууны буудлаганд дэндүү бат бөх байсан. Хөндийн төгсгөлд бидний өмнө эндхийн тариачид нүүдэлчдийн худалдаа нийгмийн харилцаа өрнөх ажээ. Өдийн хоолны цаг болжээ. Эндхийн хамгийн сайн зоогийн газар бидэнд халуун ногоогоор амталж болгосон махан хоол санал болгодоо. Эзэгтэй нь амны цангааг юу сайн тайлдаг болохыг мэдэх ажээ. Мэдээж лахаас нэрсэн хүйтэн шар ариг. Энд суугаад шар ариг шимэн ууна гэдэг бурхны магнаагч тэнэлгэн аж.
Хананд хоёр өөр биелэгдэл байлаа. Нэг улсын хоёр өөр дүрдүрх. Зүүн гар талд Будда болон Батала, баруун гар талд нь Мао Цзэдун буюу намын дарга нар. Баруун зүгт эргэх зам Ронгбогт хүргэнэ. Зүүн тийш бол Харут руу. Вернер бидний зүүн талаар авч явлаа. Бидний өмнө Закачу гол урс хөндөй цэлийн харагдаж байна. Урсгал нь урьдчилан таварлахын аргагүй гин. Хүчтэй аадар борооны эсвэл цас хайлсны дараа зам харгуй давхцахын эсэгүй юм. Гэвч 10 сард энэ талаар санаагаа чилээхэд эрт гин. Зам улам бүр өгсөөрүүлсээр доошоо харахгүй байсан нь дээр. Харт дахь лагер 3650 метрийн өндөрт байрлана. Агаарын хим боломжийнч хүчтэй салхитай ажээ. Эндхийн өндөрлөгт тохирсон майхнуудад хоног төөрүүлнэ. 8000 метрийн өндөрт гарах гэж зүтгэсний хэрэггүй байх. Гэхдээ 6000 метрт бидний хувьд хангалттай. Гэвч сүүлийн дайралтанд ороход 8 хүн маань зориглолоо. Манай хөдөч Вернер хэвээрээ. Спартанчуудын үеийн майхан гэрт тамаан чүлтэм амтд хоол унд аялуулна. Непалийн далбатыг цагаан будаа, ногоон зэргээр хачирхлахын хамт сарлагын шарсан мах зэргийг пицца, шпагет, шарсан төмс зэрэг шиг хялбархан хийх ажээ. Хоол хүнс наашаа бидний хамтаар ирэгч хөлслөн авсан хүмүүс ажлагны унаа зэрэгэ зөөлхөн авчирдаг юм. Сайтар хооллож унтлах нь өндөр уулаар аялан явагч хүмүүст амин чухал зүйл билээ. Сарлаг хэдийгээр битүү туурайтай биш ч унлаг ажиллаганд тохирсон гайхамшигтай амьтад юм. Ачаа зөөгчийн маань хоолны цэс биднийхээс даруухан байгаад бидний санаа их зовж байлаа. Өглөөний 8 хагас аян замдаа гарах болж сэрүүн байгаа хэдэж салхи тогтун болжээ. Өчигдөр Катмандугаас хүрэлцэн ирсэн нав Непалийн багийнхны зорилт бол биднийг дагалдан явах. Вернер өнөөдөр шуурхай хөдөлгөөр шийдэх бололтой. Ачаа зөөгчд бидний хүнд тэшнээс маань салгаж өглөө. Өөргөвчөндөө ойр зүрийн чухал гэсэн зүйлээ хийсэн байна. Эхний хэдэн цагийн турш нэлээд замыг хороож амжлаа. Бидний эргэн тойронд жижигхэн тариалангийн талбайнууд байна. Альпийн өндөрлөгт газарт хөвд хаг өвснөөс өөр зүйл ургадгүй байхад энд төмс хурааж байна. Тариачид талбай руугаа гэр бүлэрээ гарах ажээ. Дооши дэлэг гэдэг нь төвдөр өдрийн мэнд гэсэн утгатай. Хүнд ачааг өөрхийн тулд хүч чадлаас гадна эв дүү хэрэгтэй юм. Хураасан ургацаа үүрээд дээшээ тосгон руугаа хүрэх ёстой. Өөрөөр болдоггүй аж. Гэр бүлэрээ ажил ихтэй байдаг байна.
Зам дагууд хаасайгүй мааны бадмын хум гэсэн төвд бичээстэй мүлгэр чулуунууд олноороо таарна. Хаартын агуу хүндий. Усжуулалтын системийн гималайг хурчиггүй болсон үед ч ойролцоох тарайн талбаануудыг услуулж өгдөг гин. Энэ газарт Токсо хөндий цэлийн харагдана. Зүүн жим Мангочи руу хөтлөнө. Вернер биднийг ядарч байгааг анзаар бололтой хэмнэлээ нэдээд удаашрууллаа. Өндөрт дасч үзэмж төгсөө байгалийн дүр зургийг шохоорхон харах цаг зав гарлаа. Зам зурт бидний урд таарах тосгодод хүмүүс олон зуун жилийн тэртээ амьдарч байсан шигэ байх ажээ. Ердийн термийн харагдана. Тосгоноороо хэрэглэх бөгөөд термийн 2 чулуунаас бүрдэнэ. Дээр нь байгаа тэнхлэгээ тойрон эргэлдэнэ. Усны тусламжтайгаар эргэж байгаа. Доод талд хөдөлгөөний чулуу байна. Энэ хоолойд үр тариагаа хийнэ. Тэгээд энэ нүх рүү явж ордог. Хажуу хавирганаас терэмдэгдсэн гурил гоожно. Ийм терэм тосгон бүртэл байдаг ажээ. Аяллаар явхад үнэхээр таатай байлаа. Дулаахан сэтгэл сэрүүцүүлсэн салхи наадна. Амьдралдаа сэтгэл хангалуун найрсаг төвдчүүдийн бидний замд нэлээд таарч байлаа. Ийм байдлаас болоод төвдчүүд бүгд зочломтгой улс байх гэж бодогдохоор тэгээд ч бодит үннээс хол биш. Эс бөгөөс уулсын хязгаар нутгийг судлах явц он удаан жил үргэлжлэх байсан бизээ. Магадгүй энд он удаан жил үлдэж хоцорсон улс байгаа л байх. Жишээ нь Изюдын номлогч Ипполот Деседри, Мануэль Ференар, эсвэл адал явдлын эрэлхийлэгч Google Гамлетон. Сүүлийн 2 нь Британийн зүүн энэтхэгийн аяных. Тэд төвдийн алт мөнгө нүүрс ирж ирсэн юм. Тосгонд нь бидэн шиг улс хурж ирэх нь бяцхан оршин суугчдын хувьд жинхэнэ үзүүлбэр ажээ. Манайх шиг ийм баг энд ховорхон ирдэг аж. Өдрийн цагаар бид уул руу мацна. Танган мочи хүрээгүй байхад бид далайн түвшнээс 4000 метрийн өндөрт гарч ирсэн байлаа. Эрсдэс уур амьсгалыг үл харгалзан ургамлын аймаг нь эд баялаг бас өнг алаглам аж. Байгаль их энтхийн ургамлыг гайхамшигтайгаар дасган зохицуулжээ. Гималайн энэхүү цэцэгний өмнө Вернер хүртэл өвдөг сөхрөх аж. Гэхдээ мэдээж зургийг дарахын тулд чулуун ханнууд соёолж байгаа үр тариаг салхинаас хамгаална. Харин энэ сүнс барих занга юм. Бидний замд таарсан анхны бас сүүлчийнх биш. Тэнгэрийн хаяанд уулын нурууд харагдана. Тэдгээрийн дунд 5100 метрийн өндөрт дойлоо даваа таарна. Вернерийн санаа зовнжээ. Учир нь бидний ачаа тийш бүхий жингийн цуваа хоцорч яваа. Бид Непалчуудаас төрүүлэн ирээд байгаа юм. Ашгүй нийгэм манай туслахуд хоол хүнс майхан сав тэшнүүдийн мань хамтаар гарч ирлээ.
Цаг агаар бидэнд нэгүүлсэнгүй хандсан хэвээр. Хэдэн зуухан метрийн дараа амьдрах нүүдэлчидтэй тааралдаж болно. Тэд урдсанд амьдарч мал ахуйхаа махаар хүнсээ залгуулна. Харин сүүгээр нь бяслаг шахна. Дөрвөн 4800 метрийн өндөр дургах өв сургамлыг шүүслэг гэж хэлхийн аргагүй. Тиймээс сарлагын бэлчээр өргөн уудан байх ёстой. Өвсний үндсэнд хөрсний шимт хижээл арай ч хүрэлцэнэ. Зуны цагт ч гэсэн зузаан нь 1.5 см-с ихгүй. Доор нь ус соржигнана. Энэ ноёнтон өөрийн жимээр явах дуртай. Камерын бичлэгээр тэрний дүрсийг буулган авч байна. Зураг авах зүйлс нэлээдгүй ажээ. Дулмаа нэрт бүсгүй эрт цагийн ёсоор галаа манана. Галын цогийг унтраахгүй байхын тулд хадсан аргал хийн. Гарах үнрээс нь л мөн гэдэг нь эргэлзээгүй юм. Сарлагын арьс дулаан хадгалах гайхамшигт шинжтэй. Агаарын хэмээс шалтгаалan дулаан эсвэл хүйтний эрчийг тогтоон барьж байдаг байна. Тиймээс сарлагын арьсаар урц хийн. Өдөш болж өмнгийн жихүүн салхит эвдлээ. Бид лагера босохоор шийдлээ. Хагас дугуй хэлбэрийн майханд бүтэн хэрэгсэлтэйгээ 2 хүн элбэг багтана. Хүйтэн сарниулагч нь гадна талын бүрээс юм. Майхнууд шуурган салхины хүчийг тэсвэрлэхээр хийгдсэн байгаа. Шинэ өглөө биднийг нам үлсийн хамтаар угтлаа. Энэ удаа бид сайн унтаж чадаагүй улмаас аян замаа гандуухан үргэлжлүүлэхээр боллоо. Дойло даваа одоогоор саарл өнгөтэй харагдана. Гэлээч тэнгэрийн хөхөмдөг хаяа итгэлийг төрүүлэх ажээ. Ууланд цаг агаар огцом өөрчлөгдөх юм. Даваанд хүрэх сүүлчийн метрүүд. Зан үйлийн холбоотой хадаг яндар хамгийн өндөр цэгийг нэлтгэн. 5124 метр. Вернер биднэр бахархаж байгаа болохоор давааны цаатай өргөн хөндий цэлийн. Гэсэн ч таавширч алгуурлах эрт байна. Замын төгсгөл хүртэл нэлээд зайтай юм. Сүнс барих занга нь цаашдын замын чигийг зааж өгнө. Дойлогийн оргил 200 метрийн өндөрт байгаа. Гэвч оройд нь хүрнэ гэдэг жинхэнэ хүнд ял ажээ.
Бидний уушгинд хүчил төрөгч шаардлагатай. Яригч тэнхэл алга. Манай хөтчийн хувьд ийм нөхцөл хэдийн дассан бололтой. Багийн маань ганц эмэгтэй болох Розита сүүлийн хэдэн метр ярахыг хүссэнгүй. Дурсгалын гэрэл зураг татуулах учраас гадаад үзмжиндээ анхаарал тавилаа. Бид 8430 метрт гарч ирээд байна. Нөхдийн маань нэг нь камерын өмнө наргээ болгон хэлж байна. Худлаа шүү, ердөө л 5000 метрт гэж хөтөч залуу яарвчлан тайлбар хэллээ. Тэгээд ч Вернер энэ талаар илүү сайн мэдэх хойно. Гэвч 5300 метр гэдэг дүр зураг олж харахад муугүй өндөр юм. Дойлийн оргилд хүрсний дараах бахархал илүү өндөр оргилуудыг олж харснаар намжина. Гэсэн ч бид өөрсдөө бахархсаар байна. Ямар тач бид халуун цай ойчих хэрэгтэй. Дэлхийн дээвэр төрчихсөн дугхийг давхад буруудах юм. Энэ бодит байдал уу эсвэл зэрэглээ юу? Зах хязгааргүй сэтгэл хөдлөм тал нутгийн дунд хүн гэдэг бүхнийг шинээр ухамсартайгаар харж суухаар ажээ. Доош буух тусам байгаль их улам бүр тансаг болно. Шоржигнох горхины чимээ цаашдын замыг чиглүүлнэ. Эхний тариан талбай тосгод харагдлаа. Бидний шиг ер бусын гэчэд тоглоомгүй сонирхол төрүүлнэ. Ганцхан энэ ливертэн биднийг өчөөхөнч тоосон шинжгүй байх шиг. Харин балчир насны хүүхдүүд алхамчүүлэх холдно. Камер гарч ирсэн нь жаалуудын сонирхлыг төрүүлнэ. Хэдэн километр хамтдаа алхаж жигнэмэг тарааж өгсөний эцэст бид эрээ цээргүй дагалдагчдаас саллаа. Төвдийн морд давжаа биетэй ч гайхалтай хүчтэй шандас сайтай ажээ. Ийм уулзалтууд өдөр бүр тохиогоод байхгүй. Тамхилангаа бие биедээ хол ойрын сураг хэлэх аж. Тосгоны бяцхан байшингууд аврагуулын бэлд нэг нь нөгөө рүүгээ тэмүүлэх аяттай. Алга дарам газрыг ч гэсэн ногооны талбай эсвэл бэлчээр болгон ашигладаг байна.
Случайные встречи, такие как эта, позволяют лучше понять Тосгодын бяцхан байшингууд авраг уулын бэлд амьдардаг тэр хүмүүсийн амьдрал юм. Гентийн иймэрхүү учрлууд төвдийн онцлогийг нарийнхан ойлгоход тустай юм. Ер бусын гайхамшигтай оронч үлгэр домогтой огтхон ч адилгүй юм. Төвдүүд сайхан сэтгэлтэй хөгжилтэй улс. Буддын номлолынхаа ачаар альва саад бэрхшээл, зовлон зүдгүүрийг даван туулна. Магадгүй энэ ард түмний зан чанарыг байгаль их өөрөө бүтээж өгсөн байх. Эверест дахин нэг удаа бидний нүдэнд харагдлаа. Нүдэд салахын аргагүй оргил юм. Ноён оргил нь мөнх застай. Доороо цүл давмгайлсан газар юм. Төвдийн эрсдэс байдал нэг л квадратад багтахаар аж. Биеийн тамир тэнхээ сайтай байх ёстой гэж онцлог шинжийг тасалбар дээрээ бичсэн байсныг одоо л ойлголоо. Өнгөрсөн жил энэ өргөн жимстэй байсан гэх бөгөөд жингийн цуваач явдаг ажээ. Эверест уулан дахь буудлах даваа. 4 шөнийг майхны аяны хүнжил дотор өнгөрүүлсэн бид энд яг л 5 оттой зочид буудалд ирсэн мэт санагдана. Ахуй талын альва туухгүй байдлыг хизээч үл мартагдам дүр зураг нөхөн өгөх ажээ. Төвдүүд Эверест уулыг Жомолунгма гэж нэрийдэх бурханлаг гэсэн утга гин. Непалчуудын хувьд энэ уул дэлхийн ээж гинэ. 1953 оны 5 дугаар сарын 29-нд анх удаа уулын оргил Шерпа, Дэнзэн норов болон Шинэ Зеландын иргэн Эдмунд Хиллари хоёр гарч иржээ. Төвдийн талаас Непалийн талтай харьцуулахад цаг агаар хүмүүсийг эрхлүүлэх ажээ. Тиймээс ноён ориглыг альва саадгүйгээр харах боломжтой юм. Эртлэн босон харахад гэрэл зураг дарж, байгалийн сайхныг бишрэх оргил цаг нь гин. Хожуу дүр зургийг үүл сүлж орхино гин. $5,000 метрийн өндөрт Ронгбук сүм сүндэрлэн. Сүмч гэсэн соёлын довтлогооны нөлөөнд сүйджээ. Дараа нь сүмийг дахин сэргээж байна. Нутгийн лам нарт барьдаг өчүүхэн өргөл барьцаар. Төвдийн хамгийн өндөр уулнаа орших сүмийг Европчууд өнгөрөгч зууны 20-д оны үед нээжээ. Зан үйлийн багахан хэмжээтэй танхимыг тонон дээрэмж шүтэн тахилгын хулгайлан одож эсвэл устгажээ. Өнөөгийн дүр байлаа хөрш зэрэгэлдээ сүмүүдийнхээ өглөгийн хандваар бүтээсэн байна. Сүмийн сүүлчийн ширээд хамб хятадуудыг дайран орж ирэх үед нь Непал руу оргон дайцсан юм. Цагтаа энэ уулын хөндий дагуу Масанпхава амьдран суудаг байжээ. Бясалгал үлдэж гэгэрсэн тэр газарт нь бидний үед өвлөгдөн ирээгүй нэгэн сүмийг барьсан байна.
Байгалийн амфитеатрт чулуугаар цуглуулсан багахан гурвалжин сүндэрлэн энд альва өргөл барьцыг тахдаг байж. Хээ угалз бүхий пайдснууд бүрлээчдийн чандрыг агуулах ажээ. Сумын төрийн дэрэгдүр гарах замыг гол төлөв ууланд авчрагчид ашиглана. Дэлхийн хамгийн өндөр уул болох Эверестийн бэлд орших Бест Кэмп лагерт хүргэх ажээ. Төвдийн талаас ууланд авирахад Непалийн талынхаас харьцуулахад илүү амар гин. 5200 метрийн өндөрт байрлах хүчин чадал сайтай лагер үнэхээр хэрэгтэй. Үннийг хэлэхэд бид баг зэрэг гайхсан шүү. Халуун цай, хажиртай талах зэргийг Европын спортын төв болсон. Эндээс олон чинээ үнэхээр сонсонгүй. Тиймээс мөрөөдлөө өөр газраас ирж хайхаар явлаа. Олд тэнгэрийгээр дамжин бид эцсийн зорилгоодоо явлаа. Вернер товч зам сонгон авчээ. Гэсэн ч биднийг энд бяцхан занг хүлээж байлаа. Өнөөг болтол унаа маань замдаа торохгүй явж байсан юм. Тэгээд газар уснаа явагч амфифи болгох гэж оролцсны дараа техник бууж өгсөн юм. Гэвч манай жолооч ийм зүйлтэй анх удаа тулгарч байгаа биш гинэ. Тэрбээр засвар үйлчлэгийг 10 хормын дотор амжуулсан. Ээлжитнийг эргэлтийн дараа генетикийн бэлчээр гараад ирлээ. Ийм өндөрлөг газар гэхэд шим тэжээл сайтай аж. Сарлагууд өвс шидэндээ сэтгэл хангалуун байгаа бололтой. Дахиад л хэдэн зуун метрээр доош уруудах болж. Өнөөдөр цаг агаар үнэхээр сайхан байна. Хэдэн цагийн турш бидний дээр нарлаг бараг үл үу шахан байлаа. Өмнө зүгт хар үлс хуралдсан бололтой. Тэнд л бидний өнөөдрийн зорилт Чой оюут байгаа юм. Гэвч хөтөч маань цаг агаарт анхаарал тавихыг хүссэнгүй. Учир нь бид Карибын сав газарт биш, Гемелайд байгаа. 5000 метрийн өндөрт бүрхэг бас их сэрүүн ажээ. 200 метрийн өндөрт цас орж байгаа. Бээрсэн гараараа майхнуудаа босголоо. Шинэ өдөр, шинэ дуудлага. Хамгийн хэцүү нь үлджээ. Халуун хийрүү рүү гарч очих. Далайн түвшнээс дээш 6000 метрийн өндөрт жинхэнэ сорилт болох байх та.
Үүлэн дундаас 8000 метрийн өндөрт байх Чой оюун ойргол цух байна. Энэ нь цаг агаарын тогтун байхын шинжигнэ. Замд гарахын өмнө Вернер бидний эд хэрэгслийг шалгалаа. Бүх зүйл зохих ёсоор байна уу үгүй юу гэдгийг шалгах юм. Малгай, бэли, нарны шил, нүүрний тос, таяг гэх мэт бүгд бие биедээ ойр яваарай гэж цахиж байна. Бүх зүйл хэвэн замдаа гарах цаг нь болжээ. Энэ өндөрлөгт алхам нэг бүр үнэтэй болно. Тиймээс жигд амьсгаа авч илүү хөдөлгөөнд тамираа барахгүй байхыг хичээх хэрэгтэй. Мөнхийн сэрүүний бүсэд орж ирлээ. Зам бартаа саадтай болох аж. Бидний дор мөстөлтийн цагаан хэл үлдлээ. Утландаа төмөр тах бэхэлж байна. Энэнгүүгээр халуун хэрийн цас мөсийг гэтлэн гэж байхгүй юм. Оргил хүрэх сүүлчийн алхмууд. Ялалт. Шерпа Ками мөргөлийн дарцгаа хатгаж биднийг ч гэсэн даган хийхийг хүслээ. Туулсан замдаа талархах учиг байгаа юм хойно. Уушгинд зүү тэгэлвүү гэлтэй улам бүр дээш гарч болно гэдэгтээ итгэхийн аргагүй байлаа. Гэхдээ хин хүний хөл тавиад байдгүй ч Чой оюу дээр хүмүүс гарсан шүү дээ. Уулын ингэрт мэрэгжлийн уулчид лагерлжээ. $8,000 метрийн өндөрт гарахын тулд 4-7 хоногийн бэлтгэлгийн. Тэр хооронд аяллынхан аажмаар 7,000 метрт хүрэхийн үүднээс майхан саваа аваачж байна. Чой оюун хүртэл бээрийн газар үлджээ. Төвдийн мөсөн дүр зураглал. Бид өөрсдийн нүдээр өн эртний бурхад ад чөтгөрүүдийн оромжуудыг олж харсан. Олон зууны турш тэдний амьдралын арга байдал жирийн өөхөх тавилангуудын нүднээс далд нууцлагдмал оршсоор ирсэн билээ. Нууцлаг уулын хоримод аксетизм хүлцэнгүй байдал зэрэг бүгд сүлэлдэн орших юм. Энэ дэлхийн дээвэр дээр гэгэрсэн бод савнууд бясалгал хийж аж амьдралын утга учирыг нээн тайлсан ажгүй. Энд төвд хүн нэг бүрийн амьдралын ёс жамыг тайлбарлан өгүүлэх учиг оршдог юм. Энэхүү газарт хөл тавьснаар ертөнцийг өөр нүдээр харах болно. Энэхүү газарт бид хөл тавьснаар ертөнцийг өөр нүдээр харсаар. Гэвч буддист байх шаардлагагүй юм. Байгалийн агуу гайхамшигт хийгээд эгэлжирийн хүн зооны дунд бид аялал маань мөргөлийн замнал болон хувирсныг ч анзаараагүй юм.